төр засаг засгийн газар бол яг юм одоо цаг уурын хүндрэлтэй нөхцөл байдлаар дэгдийн амьдралд бас хүндрэл үүсээд байгаа энэ цаг үед бол авах ёстой арга хэмжээнүүдээ бол аваад хэрэгжүүлээд явдаг. Сая одоо ковидын үед ч гэсэн бас Монгол улсын засгийн газар бүхий л одоо авах ёстой цаг хугацаанд нь хийх ёстой хэрэгжүүлэх ёстой ажлуудаа бол цаг алдалгүйгээр хийсний үр дүнд бол бид нар бас хохирол баха энэ хүнд үеийг давж туулсан гэдгийг бол бүгдэрдээ мэдж байгаа. Өнөөдөр ч гэсэн бас энэ цаг уурын одоо нөхцөл байдлаас үүдэлтэйгээр юм хүндрэлүүд бол бий болоод эхэлсэн. Энээс бас гарахын тулд тодорхой арга хэмжээнүүдийг авч хэрэгжүүлэх юм шийдвэрүүдэд гарах гээд ингээд хуулийн төслийг оруулаад ирээд ярилцж байгаа гэж би бодож байгаа. Тэгтээ гаргаж байгаа шийдвэрийн хувьд бол утга агуулга дээрээ бас эргэж зайшгүй харах ийм шаардлага өсөр бол байна гэдгийг бол би хэлхийг хүсэж байгаа. Одоо энэ жишээ нь үг хэлж байгаа усууд бол Улаанбуудаа гурил гэдэг бол стратегийн гол нэртийн бүтээгдэхүүн мөн өгөөл мөнгө гэдгийг бүгдээр хүлэн зөвшөөрөд байгаа. Хүлэн зөвшөөрөд байгаа. Тэгсэн мөртлөө эдийн засгийн онлороо зах зээл дээр өрсөлдөөний зарчмаар явах ёстой гэдэг ийм зүйлийг яриад байхаар би бас гайхаад байгаа. Стратегийн ач холбогдол бүтээгдэхүүн чи яахаараа өрсөлдөх ёстой гэж. Тийм зүйл бол эдийн засгийн онд байхгүй. Байдгүй. Нэг бол өөрөө стратегийн ач холбогдолтой гол бүтээгдэхүүн нэр төрлийнхэн бүтээгдэхүүнийг төр нь өөрөө хамгаалаад явж идэг. Аваад явж идэг. Одоо ингээд газар тариалангийн үйл ажиллагаа эрхэлж байгаа компаниудын үйл ажиллагаанд бас намар дэмжлэг үзүүлэх юм бас сая ямар хэсэгтэн сайд яриад авах шиг байна л да. Наадвал чи бүгдөө төр ямар хэмжээний багтаамжтай савтай вэ? Хэдийн хэмжээний бодоо хөдөлтөж авах чадвартай вэ гэдгийг бүгдөө мэдж байгаа шүү дээ. Мэдж байгаа учраас энэ дээр бид нар мянга сайхан юм яриад итгэх итгэл бол тийм сайн төрөхгүй болов уу гэж би бодож байна. Ийм боломж угаасаа байхгүй. Тийм учраас энийг нэг талтаа бас бодох хэрэгтэй байна. Зүгээр энэ гурил үйлдвэрлэгч нар бодоо авахгүй болчих юм тохиолдолд бол өнөөдөр яг энэ цаг үеийн нөхцөл байдал нь өөрөө энэ одоо газар тариалангийн үйл ажиллагааг эрхлэх бэлтгэлээ хангаж байгаа энэ цаг үед ийм шийдвэр гаргана гэдэг бол цаашдаа газар тариалангийн эрх асуудын хувьд бол тариалт хийх энэ одоо эргэлзээ нь бий болно гэсэн. Тийм учраас энийг одоо нэг талтаа бодож үзэх хэрэгтэй юм аа. За нөгөө талаасаа юу гэхээр 2008 оны сонгуулийн дараа байгуулагдсан эс баярын засгийн газар Атрийн 3 дугаар аян гэдэг энэ зүйлийг эхлүүлж яхад газар тариалангийн салбарт үүссэн бэ. Хүндрэл нь юу гэхээр Атар газар гэдгээрээ хүмүүс болохоор эрүүл Атар газрыг одоо хагалахыг ойлгодог баг. Тэгвэл энэ Атрийн 3 дугаар аяны гол зорилго бол юу гэхээр ашигдалтгүй болц байсан баг одоо Монгол улсын хэмжээнд байгаа нийт газрынхаа 60-70% бид нар ашиглахгүй болцсон юм. Энийг ашиглахыг л Атрийн 3 дугаар аян гэж Атар газар эзэмшчихэж байна гэж хэлсэн юм шүү дээ. Энэ нь болохоор юу гэхээр үнэхээр энэ стратегийн гол нэрдийн төрлийн бүтээгдэхүүнийг хамгаалахгүй явснаас үүдэлтэйгээр үйлдвэрлэгч нар нь өөрөө үйлдвэрлэх эрхлэхэ больцсон байсан учраас Атрийн 3 дугаар аян гэдэг зүйлийг гаргаж ирж хийсэн. За тэгвэл энэ одоо газар атаршсахаас гадна бас нэг үүссэн нөхцөл нь юу гэхээр хөдөө аж ахуй яг энэ чиглэлийн мэрэгжлийн боловсон хүчин багц болсон. Одоо бол бас нэг энэ газар зарлалгийн салбар жоохон сэргэлт гараад энэ сэргсэн гэж би бол хэлэхгүй шүү. Сэргэлт гарч байгаа. Энэ цаг үед бас мэрэгжлийн боловсон хүчнээ бэлдэж байна. Ямар ч үйсэн одоо газраа 100% ашигладаг болоод эхэлчлээ. Энэ цаг үед нь дахиад ийм шийдвэр гарах юм бол магадгүй одоо энэ салбарыг тэр чигт нь одоо татаа дунгаачих. Ийм нөхцөл байдал бол үүсэн шүү гэдгийг бас анхааруулж хэлхийг хүсэж байгаа юм аа. Ер нь бол одоо 2009 он гэхэд бол үндсэндээ за Сэлэнг аймагт би бас засаг даргаар ажиллаж байсан. Энэ одоо Шорого өөрийнх нь одоо үндсэн амьдрал гэж ойлгосон цөөхөн хэдэн тооны тариалж тарил үлдсэн шүү дээ. Сэлэнг аймаг 300 мянган га эргэлтийн талбайтай байгаа 50 мянган га ашиглаж байсан. Ийм цаг үед бас энэ аяны үйл ажиллагаа маань бас энэ тариалгийн газар тариалгийн салбарыг сэргээх ийм нэг одоо нөхцөл байдал нь болсон юм аа. Тэг үйлдвэрлэл гэдэг бол өөрө худалдаа авахчгүйгээр үйлдвэрлэлийг үйлдвэрж ойлгоход бол хэцүү шүү дээ. Тэгэхээр энэ газар тариалангийн салбарт үйлдвэрлээд байгаа тэр Улаанбуудаа боיו стратегийн тэр гол бүтээгдэхүүнийг хэн худалдаж авах юм бэ гэдэг асуудал. Хэн худалдаж авах юм бэ? Гурилын импортын асуудлыг одоо ингээд бас бусад улс орнтой харьцуулж яриад байгаа. Энэ манай газар тариалан эрхэлж байгаа бизнес эрхлэгчид бусад улс орны бизнес эрхлэгчтэй харьцуулах ойлголтууд биш байхгүй юу? Биш. Яагаад гэхээр тэдний энэ манай Монголын газар тариалан эрхэлж байгаа улсуудын авж байгаа шатхууныг өөрөнтэй. Техник тоног төхөөрөмж нэг өөрөнтэй дандаа импортоор авч байгаа. Үр бордоо нэг өөрөнтэй дандаа импортоор авч байгаа. Ийм өндөр үнэтэй авж байгаа түүхэд материал хэрглэж байгаа улсууд яаж тэр улсуудтай өрсөлдөх вэ? Өрсөлдөх ямар ч боломж байхгүй. Тийм учраас төр нь өөрөө энийг одоо хамгаалаад явах энэ бодлогыг хэрэгжүүлж.
За амар үйлсгэлэн дарга. За амар үйлсгэлэн. Олуусын сайдарал. За төр нэгдүгээрт улаан буудаг худалдаж авах ажлыг бол мэдээж зохион байгуулахгүй шүү дээ. Төр тариалан эрхлэгчдийн үйл ажиллагааг хамгаалах доод түвшнийг тогтоох үний эрсдэлт орсон тохиолдолд нөхөн олгуур өгөх хэлбрээр зохион байгуулдаг олон улсад амжилттай хэрэгжсэн сайн туршлагууд байна. Тэр хөтөлбөрийг бид удахгүй зарлана. Энэ хуулийн төсөл нэмэлт өөрчлөлт энэ хуулийн төсөл батлагдсны ард тэр засгийн газар уг асуудлыг бол авч хэрэгжүүлэх бүрэн боломжтой зүйл гэж харж байна. Төрөөс олон янзын хөнгөлөлттэй зээл, дэмжлэг туслалцааг өнгөрсөн хугацаанд үзүүлсэн. Үр дүнгээр яг таны саяны хэлж байгаатай санал нэг байгаа зүйл нь атрын аян амжилттай хэрэгжсэн үр дүнгээр хүнсний ногоо үр тариагаа дотооддоо бол бүрэн хэмжээнд хангах нөхцлөө бол бүрдүүлж чадсан байна. За мэдээж үр тарианы болцтой холбоотой чанарын асуудал цаг уурын өөрчлөлт тухайн жил болгоны онцлогоос хамаарат янз янз байсан. За өнөөдөр бидний ярьж байгаа сэдв гурлийн үн зах зээлийн өрсөлдөөнгүй улмаас хэт өндөр үнэнд хүржээ. Энэ үн өөрөө иргэдийн худалдан авах чадвар шууд нөлөөлөл үзүүлж инфляц өсөхөд 15% нөлөөллийг бас үзүүлж байгаа. Тэгэхээр инфляц бууна. Үн бууна. Ард иргэд худалдаа авах боломж нөхцөл нь илүү хангагдана. Харин тариалан иргэд эрсдэлт орох гээд байна гэд өндөр үнэтэй гурил байх бодлыг хатуу барьж ерөөсө болохгүй. Зах зээлийн хамгаална, үндэсний аюулгүй байдал, хүнсний аюулгүй байдлыг хамгаалах бодлогыг авч хэрэгжүүлнэ. Мэдээж бас ойлгож байгаа олон мянган тариаланчд байгаа. Үр тариа тарихгүйгээр цаашид одоо ямар өөрчлөлт шинжилт хийх вэ? Төр бас ингээд гинт юм шийдвэр гаргах гэж үзээд байгаа нь хүндрэлтэй байна гэдэг асыг хөндөж ярьж байгаа. Тэр бүгдийг ойлгож байна. Гэхдээ бид асуудлыг хялбархнаар биш. Цогцоор нь салбарынхын бодлогын хэмжээнд нь авч шийдвэрлэхийн төлөө энэ шийдвэрийг гаргаж явж байна. Мэдээж нэгдүгээр номерын зорилго ард иргэд хямд үнэтэй гурил хэрэгтэй. Гурилан бүтээгдэхүүн өргөн хэрэглээний 12 нэр төрлийн бүтээгдэхүүн байна. Хямдаар хэрэглэх ёстой. Газар тариаланга монголчууд эрхлэлгээрээ эрхлэх ёстой. Эрсдэл учрах юм бол төр эн дээр нөхөх олгор хэлбрээр асуудлыг шийдвэрлэж чаддаг зөвхөстэй бодлогыг хэрэгжүүлдэг. Зах зээл дээр салбар дээр өрсөлдөөн бий болох ёстой. Үйлдвэрүүд нь ч гэсэн хөгжих хэрэгтэй. Яг энэ газар тариалан дээр гарч байгаа асуудлыг би түрүүн хэллээ. Яг малчтын амьдрал дээр мөн адилхан тулгамдж байгаа. Өнөөдөр малчид жилийн 20-24% арилжааны зээлээр хүүтэй арилжааны зээлээр амьдарч байгаа. Иргэд мал нь яг бэлчээрээ дагнаад явахаар тарга тэвэргээ хангалттай авч чаддгүй. Зарж урлуулахаар үнд хүрдэггүй. Ингээд амьдрал нь баталгаажих төвшнгөөс доогуур хэмжээнд байгаад байна. Тэгэхээр энэ малчид тариалдчдаар авч хэрэгжүүлэх бодлого дээр засгийн газар анхааралтай ажиллаж байна. Энэ цаг үед оновчтой хөтөлбөрийг хэрэгжүүлнэ. Улсын хурл хурлын гишүүд маань ч бас ард иргэд малчтынхаа амьдрал амжиргааг бас харж мэдэрж байгаа учраас энэ шийдвэрүүдийг гаргахад дэмжлэг үзүүлж ажиллана гэж итгэж байгаа. За жаргал толгой эрдэнүүд гишүүн тодруулжсэн. Энэ юу юм бол да амар хэсэгсэн сайтаа. Би энэ улс орны аюулгүй байдлын асуудлыг л яриад байгаа. Улс орны аюулгүй байдлын асуудал. Тэгэхээр иргэдээ одоо стратегийн гол нэр төрлийн хүнснийх нь бүтээгдэхүүн хангаж чадахгүй худалдаж авч хангана гэдэг асуудал бол өөрөө энэ улс орны аюулгүй байдлын асуудал байхгүй. Би энд төр худалдаж авахгүй гэж таа хэлжин. Төр худалдаж авахгүй гурил үйлдвэрлэгч нар ч худалдаж авахгүй бол энийг хэн худалдаж авах вэ? Худалдаж авах өөр хүн байхгүй шүү дээ. Тийм учраас яг үхээр энэ одоо гурилаар хангах асуудал чинь өөрөө иргэдээ улс орон үндэсний аюулгүй байдлын асуудал байхгүй. Тийм учраас энэ дээр одоо ямар ч байсан ийм одоо байдлаар шийдвэр гарах юм бол гээд одоо энэ хоёр салбараа хоёулангийн гурил үйлдвэрлэгч нар болоод хөдөөчхөн салбараа татаад унгаачих ийм нөхцөл байдал үүснэ. Нэг үндсэн салбарыг тааж босгох гэж одоо хичнээн жил зарцуулж байгаа та өөрөө ч гэсэн бас анзаарч байгаа бох тийм ээ. Тэгтээ одоо босоогүй л байна гэдэг би бас миний хэлээд байгаа зүйл юм байхгүй. За үг лээ. За дамжны Цогтбаатар гişг шүү.
За гишүүдтэй энэ өдрийн мэндийг төвшүүлье. Тэгэхээр энэ